Өрмөн, ээж нь чамдаа энэ насныхын амиг өгч чадахч, амьдралыг нь өгч чадахгүй. Ээж нь чамааг өсгөж том болгож чадахч, төгс төглөр нэгэн болгож чадахгүй. Ээж нь чамдаа олон зүйлийг зааж сургаж чадахч, чиний өмнөөс бүгдийг хийж чадахгүй. За, сайн бацхан үзэгчдээ амралтын өдрийн мэндийг хүргэе. Юбислизийн Номтой өрөө нэвтрүүлэг нэгэн шин ном танилцуулахаар шин дугаараа хүргэж байна. Тэгэхээр эцэгчүүд бидний хувьд бол үр хүүхэдтэй хэлж үлдээх амьдралд нь одоо тус тем болох сайн сайхан одоо яваасаа гэсэнтэй одоо зөндөө сайхан үгийг сургаалыг хэлдэг. А гэхдээ тэр болгоныга бас загтал хэлбрээр юм уу, ном хэлбрээр бичгээр тэр болгон одоо үлдээдгүү. Харин энэ одоо бидний бас хэлэх гэсэн одоо ээж аа болгоны л одоо хэлхийг хүсдэг, өр хүүхдтэй одоо сайн сайхныг хүсдэг тэр одоо сэтгэл зүрхийг нэгэн одоо гайхалтай эмхтэй ээж ийм ном болгон одоо бидэнд бас хүргэж байна. Залуу үе хүүхдүүдэд маань бас ийм хүргэж байгаа сайхан боломжийг бүрдүүлж гисэн байна. Тэгэхээр өнөөдрийн номын зочин нь амьдрал бэлэн үү охин өрмийн, амьдрал бэлэн үү хүү минь, амьдрал бэлэн үү хайрт минь гэсэн эдгээр цуврал номуудын зохиолч, философич, ээж, банзрагчийн дулам өрөгдөн оролцож байна. За, сайн байна уу дулма? Нэвтрүүлгийн урлаг хүлээж хүрэлцэн ирсэнд одоо энэ юм талархлаа илэрхийлээ. За, баярлалаа. Өрсөнд их баярлалаа. Тэгэхээр энэ номыг би аль 2019 онд анхны ном гарсан мэн тий. Тэгээд би бас өөр охинтой хүүхэд учраас хүн учраас. Тэгээд яг л одоо бас охиндоо ингээд тийм бичиж үлдээх юмсан гэж бас ингээд хувьдаа бас бодож явдаг гэсэн. А гэтэл ерөөсөө яг багт нэг тэр одоо бодлын биелэл юм шиг тий. Номын сангаас одоо дэлгүүрээс ерөөсөө энэ номыг хараад шууд ухаантаас авчихсан. Тэгээд анх 19 онд одоо өөрөө чи нантай танилцчихлаа. Тэгээд үнэхээр дотор нь ингээд уншаад үцгээдтэй л одоо нас насны л одоо ээж аав тий охиндоо үр хүүхдтэй хэлхийг хүсдэг энэ сэдвүүдийг хамарч битсэн ийм сайхан ном болсон бэлээ. Тэгээд ийм гоё номууд гаргасан бас зочиндоо талархлаа илэрхийлээ. Баярлалаа. За, тэгээд манай зочдод бас өөрөө товчхон танилцуулахгүй юу? За, намайг Дулам гэдэг. За, тэгээд ер нь бол үндсэн мэрэгчл маань философ. Тэгээд яг мэрэгчлийн бол бас зохиолч тийм хүн биш. Яг өөрийнхөө сонирхол хүслийн дагуу л тийм мэдсэн жил одоо ингээм ном бичээд эхэлчихсэн байж гэн. За, энэ гурван цуврал ном бол ерөөхдөө өсвөр насны одоо охтууд, залуучууд, дээрэс нь ээж аавууд маань ч гэсэн өөрсдөө унших боломжтой ийм ном гарсан. Тэгээд эхнийх нь бол ахуй өрхөө минь, хайрт минь гэдэг бол хосуудын харилцааг гаргасан ингээд нэг юм нэгэн цул одоо гэр бүл мэт те охин хүү хайрт ээж аав гэсэн нэг юм гурван юм цуурлан байгаа. Тэгэхээр амьдрал бэл энэ номны ерөөсөө гарчнаасаа эхлээл яг анхаарал татчихж байгаа байхгүй тий. Тэгэхээр амьдрал бэлэн үү охин өрмөн. Энэ хүмүүс ер нь яагаад ах бичих болсон бэ? Хамгийн их одоо бичих болсон сэдэв шалтгаан юу байв? Яг уу ингээл нэрнээсээ харахаар л бас айгүй сонирхолтой байгаа тий. Тэгээ яг ингээд бодоод үзэхээр бид нар ерөөсөө бибинээсээ өөрөөсөө хизээч амьдралт бэлэн үү гэж асуудаг байгаа байхгүй. Бэлэн юм уу? Бэлдэх гээд байгаа юм уу? Яах гээд байгааг нь мэдтгэвэл амьдраад идэх те, ажиллаад идэх ерөөсөө эцэг эхчүүд маань мөнгөтэй байх хэвээр, хоолундтай байх хэвээр ингээд л амьдраад идэг. А гэтэл яг амьдралын гол утга учир нь юу юм бэ? Би яг энэ амьдралт бэлэн юм уу? Манай хүүхдүүд бэлэн юм уу гэдэг асуултанд хизээч хинж хариулдаггүй те. Энэ утгаараа нэр нь бол яг ингэж өгөгдсөн. Бас айгуу тийм сонирхолтой бас хүмүүс ингэж нэрээ юу вэ гэдэг нэг бодох байцтай. Тэгээд энэ номыг бичих болсон шалтгаан гэх юм бол яг уу би ба охиндоо тэмдэглэл бичдэг байсан. За, тэгээд дээрэс нь нөгөө миний үндсэн мэрэгчл маань өөрөө философ. Би бүгд найрамдагтай дард болсон харби хотод философийн мэрэгчлэр төгсөөд тэгээд бас Тэнжээ хотод олон улсын харилцаа мэрэгчлэр мастер хамгаалсан. Тэгээд хамгийн гол зүйл маань бол ээж гэдгээр явж байгаа тийм хүмүүс айгуу асуутыг нэг ээж философч гэж хэлсэн байна гэд. Тэгэхээр ээж гэдэг бол ер нь бол яг хүн болгонд ярьдаг л та тийм ээж болсныхаа дараа айгүй их юм ойлгож ухаарсан ээжтэй хайртай болсон гэл тийм. Үүнээс гадна миний бодлоор бол одоо сэтгэл зүйн хувьд юм бол ээж гэдэг хүн бол маш том тийм төршиг толгуур санагддаг байхгүй тийм. Ингээд бид нар өдрө алга ээжтэйгээ уулзч чадахгүй, өдрө алга ээжтэйгээ ярьж чадахгүй. А гэхдээ л миний арт миний ээж байгаа гэдэг юм нэг сэтгэл зүй бол маш том тийм бат бүх хаан байдаг аахгүй юу. Тэгэхээр ямар ч мэрэгчлээс илүү, ямар ч боловсролоос илүү ээж хүн байна гэдэг бол чухал юм байна гэдэг ойлголт надад өссөн байхгүй юу. Тэгээд бичих болсон ерөөхдөө шалтгаан нь бол мэрэгчлэлтэй холбоотой. Дээрээс нь би өөр охинтой болсон. Тэгээд нөгөө охиндоо тэмдэглэл бичдэг байснасаа үүдэд ном болох явагдах санаа гарсан. Тийм.
Юу ясан ч гэсэн ээж байхаар л ирдэг. Болоо зэнгэрч юм ч. Тэгэхээр яалтчгүй л одоо ээж хүн гэдэг бол тийм л одоо айхтар хөвчтэй. Мундаг хүмүүс юм да. Тэгээд яалтчгүй нэрэл бодсон ч бараг насны хөрөнгөт л бэлэн болцсон гэж автоматар бид нар өөртөө тооцчдаг ч юм уу, үзэгчүүд нь бодчдаг юм тий. А гэтэл үнэхээр одоо юу гэдэг нь тэр амьдралын одоо бид нар тэр хүүхдүүдийн өсөр насныхны одоо өгтж байгаа тэр замд ямар олон даваа нухчаа сорилтууд хүлээж байна тий. Тэр болгонд нэрэ бэлэн гэдгийг маш олон одоо гой өнцгөөс нь олон талаас нь одоо энэ номдс бичсэн байлээ. Тэгээ тэрийг уншиж хахад за нэрэл тэмдэг гэл тэг. Би одоо энэ намын хчмсэг нөгөө хүүхдтэйг уншиж өгөхгүй цуг оцайг унших гэдэг одоос нэг гой зүв цагаа хүлээж байна л та. Тэгээд ингээд нууцчихсан бас гой гой өгнүүдийг тэмдэглээд ингээд явж байна. Тэгээд ер нь бол за охиндоо яг мэдээж биччихсэн тэмдэглэлээс ингээд үүдэлтэй гэдэг чинь а өөрөө бас философич хүн гэдэг тийм ч юм те. Тэгэхээр мэдээж амьдралын талаар бас зөндөө одоо уншиж судалсан байгаа. А тэгээ би яагаад ч ингэ энэ номыг уншихад бол энэ ном чинь бол яг аав ээж нь бичиж байгаа юм шиг те. Нас нь бол за магадгүй 30 эсвэл 50 настайч магадгүй бичиж байгаа юм шиг те. Ингэж бичигдсэн байгаа бичлэгийн үед а тэгээд ингэ зэрэг нүүр тулаад уулцсан чинь сая би бүр ой ийм залуухан бүсгүй байдгүй гэдээ ингэж харин гайхчлаа. Тэгэхээр ер нь бол мэдээж одоо өөрийнхөө туусан туршлага байгаа хаа. Гэтэл чин одоо юу гэдэг яг л одоо би 40-д дүүн байлаа гэхэд манай зочин бол 20-д дүүн байлаа гэхэд миний бас л яг ингэ бодож явдаг одоо туулцсан туршлагыг одоо 20-д дүүн шил бичсэн юм л та. Тэгэхээр энэ одоо номыг бичгээд те энэ одоо зөвлөгөө энэ олон үндсгүүдийг олж харахад яг л одоо өөрөө эсвэл бодож амьдралхаа туршлага бичсэн эсвэл хүмүүсийн амьдралыг ажиж харж явдггүй зөвлөлдөг хүмүүс байдггүй эсвэл одоо тий ээжээсээ зөвлөмж тусламж авсан уу? Тэгээ яг сайн таны хэлт гэр хүмүүс дандаа тэгдэж шүү дээ. Сайн өнгөрсөн намар 9 сард ноён баяр дээр бүр эмээгэрээ дуудаад айгүй хөвгш настай л хүн байт юм байна чинь гэд. Эсвэл тэ бүр нэг уншигч маань хараа яг тэгжээсэн баггүй. За эмээ дээр очиж номоо авна гэд. Тэгээ яг хөө энэ бол тэгэл нөгөө хүмүүсийн дунд байдаг нийтлэг ойлголт л та. Заавал хүн хөвшин болж ийж настай болж ийж тэ ухаантай байдаг тэ хөвшин хүний үгийг сонс тед нар чи ухаантай шүү гэд. Яг хөө энүүгээр тед нар ухаангүй гэж байгаа юм биш л тэ. А гэхдээ миний хувьд бол яг амьдралын туршлагаас нөлөөлж байгаа. Би ч одоо бас өсвөр насыг туулаад ирсэн дээ. Өсвөр насандаа юу болох бүтэхгүй ингээд бүтэнтэй ингээд нүур цолоод ирчихсэн. Тэгээд айгүй их боддог, айгүй дутгшаа, айгүй их уншдаг. Тэгэл одоо юу нь болохгүй байна уу? Өстө нөгөө би хин бэ гэдгээс эхлээл нөгөө философийн хамгийн хэцүү асуултууд өгдөг шүү дээ. Би бол одоо тийм мэгжил талаасаа би бол одоо сууж байгаа улам юм а гэдэг бол бас биш байхгүй юу тийм. Цааш нь ингээд ухаж гүнзгийрүүлж боддог. За тэгэл одоо хүмүүсийг ажиглан тийм. Тэгээ энэ дотор бичигдсэн зүйлүүд бол мтэж миний туршиж одоо туулсан зүйлүүд байгаа. Юурээс зохиогоод бичсэн юм байхгүй дандаа л амьдралаас урган гарч байгаа тийм зүйлсүүд тэгээд нөгөө өсвөр насандаа л хүн чинь ер нь бол яг хоёр дахь төрчихдөг юм байна л та. Эхээс нэг удаа тэр нь өсвөр насандаа хүн хоёр дахь төрн яадлэр яг нөгөө нэг амьдралтаа нүүр тулгарч идэг тэгээд нөгөө үзэл бодол нь өөрчлөгдөж идэг би физиологийн хувьд өөрчлөгдөж идэг те ингээд гадаад үзмж бүх талаасаа ингээд нэг шинэ хүн мэт ингэж төрчихдөг те хүн болох би хүн болох яг тэр төлөвшл рүүгээ өсвөр насандаа орж идэг байгаа байхгүй эрэгтэй ч бай мэгтэй ч тэгэл нөгөө нэг ээж аваад ярддаг шүү дээ манай энэ ийм байгаагүй энэ одоо хизээ юм болцсон ингээл те миний үгэнд ордгүй л хэсэн ингээд хөрхи тедрэ буруу биш байхгүй юу да тэр чин цаанаасаа нөгөө нэг ингээд тоторох бие нь ургаад томроод тань те сэтгүүнд хэлэгдээ тань зөвхөн аав нэнийг хийхэд заа аваа заа хийжээ гэдэг үгүй биш байхгүй үгүй ягаад би хийх ёстой юм гэдээ ингээд өөр зүйл бодож эхэлдэг өөр зүйл цатарч эхэлдэг тийм дахин төрөлтийн үе явагдчихдаг байгаа байхгүй тэгээд яг тэр үед нь л ингээд нэг гоё чиглүүлээд өчих юм бол ер нь бол алтхан баг юм аа л гэдэг санааг илэрхийлэх гэдэг. Тэгээд энэ номон дээр болох хэрэгтэй юм хтэй хүүхдийн бүх одоо 54 бүлгэс идэв охин дээр байгаа хүү дээр болохоор 50 бүлгэс идэв байгаа. Тэгээд ерөөсөө ингээд бүх татлын тий гоо сайхан байгаарэ миний хүү миний одоо охин тийм үү эрдэн мэдлэгтэй байгаарэ за тэгээд одоо хоолсаа хийдэг байгаарэ худалдаасаа машин барьж сураарэ эн чинь ингээд жижигхэн юм шиг хэрнэ амьдралын юм жижиг одоо чимглэлүүр детальны зүйлүүчүүд ээ тий за тэгээд одоо мөнгөтэй яаж харьцах вэ найз нөхдөдтэйгээ яаж харьцах юм за ингээд ээж аав хоёр нь чиний хажууд үүрт хамт байхгүй ингээд чи ганцаараа үлдсэн байхад тэр их зүү шаналал тэр зовлон чи яаж дуулах ёстой ингээд бүх талыг ингээд багтаахыг хичээсэн л тэ тал бүрээс тэгээд ингээд
зөвлөмж маягаар юм бо юм хайраар дүүрэн байдлаар илэрхийлэхийг хүсэж байгаа хүүхдтэй. Тэгээ нөгөө нэг хүүхэд ээж авнаар бас ингэж ярьдаг шүү дээ, тэ. Би наадгай ч юм болохгүй гэд хэлээд байхад миний үгийг сонсохгүй байсан юм ер нь багш нь хэлэхээр авцсан байна. Найз нь хэлэхээр авцсан байна гэд эн чинь бас л тэр хүүхдийн буруу биш байхгүй юу да, тэ. Арга барилаа өөрчлөөд үз, тэ. Хүүхдтэй харьцаж чадахгүй байгаа бол нөгөө талаас нь хэлээд үз. Тэгэд ямар ч хүн хүүхэд ч бай, том хүн ч бай ер нь бол ингэ нэг зандарсан, загинсан, тэ. Ингээч дээрээс харьцсан, тэ. Манай эцэгчүүдийн хамгийн гол одоо тутагдал гэх юм уу зүйл нь ингээд дандаа дээрээс харьцдаг. Дээрлэхэж, тэ. Би ээж, чи хүүхэд. Би аав, чи хүүхэд, тэ. Би том, чи жижиг. Тэ жижиг жижиг юм чинь би ясан чадтай ингэж, тэ. Хүн ер нь ямар ч том хүн ч бай, одоо ямар ч бай дээрээс нь ингэж харьцах юм бол тэнд юу харилцаа өгдөггүй. Аюу муухай тэр хүндлэлгүй байх гэсэн үг, тэ. А хоёрдугаарт нь хэм бол бусдад харьцуулах. Тэдний хүүхэд юм байхад чи ин гэсэнгөө. Яагаад бид чи өөр хүүхдүүд ч тэ цаавал адилхан байх алуугүй шүү дээ. Тэ. Тэ. Тэдний хүүхэд тэгэж онц сурч ах чи ясанго өөрөө байж байгаа байдлыг хар. Хүн хизээш тийм юм да. Одоо томчууд ч гэсэндээ тэ өөрийнхөө хичээл ингээл ажиллаа л явж идэл чинь. Тэр туяг хаарда чи өөрийгөө хаарда гэвэл ямар сэтгэл төрхөө те ямар ч тийм хүндлэлгүй байхгүй. Хүндлэл байхгүй газар хизээч харилцаа үүсдэггүй те. Тэгэхээр эцэг эхчүүд ч бай, том хүмүүс ч бай, ер нь хосууд ч бай. Одоо энэ хайрт минь ном дээр байгаа те. Хосууд гэсэндээ хоорондоо хэлэх үгээ, хийх үйлдэлээ бодож явах хэрэгтэй. Би битэйгээ хүндэтгэлтэй харьцах хэрэгтэй. Энэ миний эхнэр болсон юм чи, энэ миний нөхөр болсон юм чи, яаж харьцсан яад ингэлдэгдэв шүү дээ. Энэ бол маш буруу. Тэг яг хоо энэ бол оо нийтлэг ажиглагддаг алдаа л да. Тэг ер нь бол яг иймэрхүү зүйлсийг бол айгүй их тусахыг хичээсэн. Тэгээд дандаа л нөгөө амьдралаас урган гарч байгаа зүйлс учраас илүү үнэн, илүү ойр. А тэгээд дандаа болонд нөгөө зөвлөжсэн тэгээс бол нөгөө амьдралаас яснуу гэдэг тийм. Тэгээд гол бичиглэл маань болохоор ерөөсөөл хайраар дүүрэн гэж байгаа. Саяны үйл гэдэгсэн хүндлэхгүй байна, муухай харьцуулаад байна гэдгийн эсрэг утга нь болохоор хайрлах байхгүй юу. Хүнд юу хэлэхээс илүү яаж хэлэх нь маш чухал байдаг. Тэгэхээр бид нар ингээд нөгөө нэг хайртай хүнтэйгаач бай, хинтэйч бай ингээд нэг үл ойлголцол үүсчихээр энэ дотор нэг юм яваад идэг тий. Тэдрийгээ гаргаж чадахгүй болохоор ингээд буглараа л тий. Тэг ингээд нүрээ тулаад хэлтгэлэр чадахгүй. Тэгэхээр яах вэ гэхэд бид нар бичдэг шүү дээ заримдаа тий. Гой цагтлаар ч юм уу эсвэл ингээд ширин дээр нь тийм мессежээр одоо мессеж хийсэн болсон ингээд үлдээчдэг тийм тэгэхэд нэг гоё ингээд ойлголцсон юм шиг гоё дотор онгодог. А яг тэр шиг би бичиглэлийн хэлбэр маань ерөөсөө л цагтл хэлбэрээр бичигдсэн. А тэгээд дандаа хайраар дүүрэн. Одоо ингээд анзаарах юм бол намны гадна л дээр хайраар дүүрэн, цагтл, хайраар дүүрэн, амьдрал, сургамж, дурсамж гэдээ байгаа тийм. Ерөөсөө л энэ ахгүй юу да. Энийг л би ерөөсөө илэрхийлэхийг хүссэн. Тий. Зандарч биш, загнаж биш, хайрлаж хэлэх. Аа тэгэхэр хүний чихэн зөвлөрдөг, сэтгэл нь уярдаг. Тэгээд юмыг хүлээж авах нь илүү ойрхон байдаг, ихгүй юу? Ерөн дээр нөгөө бичгэд бас тэр чинь арай бодхоо бишээ. Шууд хэлэхээс арай бас удаан антай бас тэр чинь. Тий. Аа муу үг бол тэр дороо одоо амаас гараад хурдан арай хурдан тий амар гэхэлээ да. Бичгэд бол тэр чинь а засаж залруулна тий модн зөөлнө тий аха яг үнэ тийм бол чинь за охин өрмөнд гээд гарсны дараа амьдрал дэлнэ хөөмн гээд бас дараагийн ном гарсан тий тэгэхээр ер нь охин хүүхэд эрэгтэй хүүхдийн ч юм уу тий гол одоо сэтгэл зүйн ялгаа нь юунд дэр байна тий за би болохоор сохинтой болохоор бас хүүхдүүдийн онцлогийг сайн мэдэхгүй ч юм уу тэгэхээр ер нь одоо тэр тал дээр ер нь ямар ажиглалт судалгаа хийсэн гол ялгаа нь ер нь юунд дэр байдгийг эрэгтэй хүүхдэд ер нь гол өгөх зөвлөгөө юу гэдэг нь Аха. Юурээсэл хоёр эрэгтэй эмэгтэй хүүхдийн ялгаа охин хүүхдэл илүү хайрн дээр суурилсан. Зөөлн чанартай. А эрэгтэй хүүхдэл илүү ухаан дээр суурилсан л гэдэг юм лээ. Яг ухаанд нь одоо суулгаад эмэгтэй хүүхдэл бол эрхлэх хэрэгтэй гэдэг шүү дээ. Хайрлуулах хэрэгтэй, эрхлэх хэрэгтэй, уян налархай байх хэрэгтэй. Энэ бол үнэн. А эрэгтэй хүүхдэл бол үүний эсрэг хатуу чанга байхын чашаа хаашаа юм те. Ингэсээр хагаад бас хүүгүүдэд жоохон тийм буруудуулсан ээж аав нар байна гэж байгаа байхгүй. А горлол нь ерөөсөө ухаан буюу ухамсартайэр суурилсан байдаг. Энүүгээр л ялгаатай юм билэ гэж би харсан судалгаан дээрс. А тэр нэг амьдрал бэлний хүмүүс тэрэндээ бас их гоё үг явьчихсан те. Сэтгэл зөвлөрөхгүй бол үг зөвлөрөхгүй. Үг зөвлөрөхгүй бол үйлдэл зөвлөхгүй гэдэг. Тэр яг энэ нөхөн номны ихэнд ингээд маш хөөрхөн гоё юм. Афоризм өгнөдөөгөө санаагаа тодтгцсан зөндөө одоо гоё өгнөдгийг номны яг ихэнд үздэн. Тэгэхээр энэ одоо бид нар ч хууны за ер нь бол номнууд дээр ингээд нэг маш олон одоо мэрэгэн цэцэн хүмүүсээ үгээ гიშтгцэн байдаг шүү дээ. За энэ дээр одоо яг манай зохиолчийн зочны өгнөд явж гэнэ үү?
Эсвэл өөр хүмүүсийн үгийг авсан байна. Тийм, дандаа л миний өөрөө л өөр үгнүүдээ. Тийм. Жичгээр өөр хаан афоризм маягаар уртын ингэж шилгээд өгсөн тийм. Тэгвэл энэ хараа гой үгнээд бичсэн байлаа. Тэгэл утгахгүйтэй л энэ өмнөдөө юу явах бах та. Б.Дулам гэж ингэж энэ. Харин тийм би сүхтэр заримдаа нэг тийм постлогдсон харагдчихлээ тийм. Аха. Тийм. Аа за хүүхдүүд зориулаад төсөл насныхын зориулаад ингээд ном бичлээ. За яагаад тэгвэл амьдрал бэлнүү хайртна гэдэг энэ ном бичих одоо тий тэр сэтэл төрсөн ямар хэрэгцээ шаардлага өгсөн. За ингээд охин хүү хоёрыг биччихэнгүүд одоо нэг хайртай хэрэгцээ гарна да тий. Ингээд яалтчгүй л нэг би чи хайртай хүнтэй хамт байж ижил нэг гэр бүл болчихд ингэж байгаа шүү дээ тий. Тэгэхээр ямар ч тохиолдолд бол ингээд хосуудын харилцаанд байнга маргаан, байнга зөрчил болвол гарч идэм байлээ. Одоо өөр дээрээ харж байгаа ч гэсэн, найз нөхд төрөө харж байгаа ч гэсэн тийм ээ. А энэ хөшин зал өөртөө хамаагүй. Ерөөсөө тийм харилцаа явагдаж л байгаа бол маргаан буюу зөрчилтэй байгаад идэг байгаа байхгүй юу? Тэгэхээр хайртны ном болохоор бас л яг ийм юм зүйл дээр суурилсан. Тэгээд одоо сүүлийн үед бас дээрэс нь ганц бие ээжүүд, ганц бие аавууд маш их байгаад байна тий. Тэгээд ингээд хүүхэд ээж, хүүхдэрээ ээж болчихсон. Тэгээ уучраа болохгүй ингэж байгаад эцэг эхийн дээрэс нь загнаад инг тэг сал нийл гэж ингэж хэлээд нэг робот маягийн нэгтгэж тэгж амьдрдаг болцсон. Яг тийм хүүхдүүдэд бас зориулсан хайрт минь тий. Хайр гэж юу юм бэ? Яах гээд байгаа юм бэ гэдгийг ойлгоогүй яжж хүүхдтэй олчихсан. Тэгээд ингээд хүүхдээ аваад нөгөө ир зоригоороо тий би үс өгнөө, би чаднаа гэдээ ингээд 2 жил зүтгэлээ, 3 жил зүтгэлээ аль аль талаасаа болохгүй байв. Шийдвэр нь ерөөсөө 2 тишээ болох байгаа байхгүй юу тий. Тэгэхээр энийг бас л нэг одоо бас ойлгочих юм болвол тий. Яг уу яг энэ дээр бас нэг за чи ингичих юм бол айгууллаг гой амьдрах гээд байгаа шүү тий. Чи яг л ингээрэ тих ёстой шүү гэсэн юм бол ердөөсөө багхгүй. Зүгээр л энэ чи яг хувь хүний өөрийн нэг тийм бидрэмжийн асуудал яваад байгаа байхгүй юу тий. Би хайртай хүнтэйгээ яаж харьцах ёстой юм? Би юугийн төвчих ёстой юм? Юугийн төвчгүй байх ёстой юм? Тий. Ер нь бол ингээд хоёр өөр шал өөр хоёр эрэгтэй эмэгтэй хүн ингээд амьдарч байхад би бийтэ буулт хийгээд би биенийхээ сайн муу талыг хүлэн зөвшөөрөөд ингээд явхаас өөр арга зам байдгүй юм бэл л те. Яг миний харж байгаа харуд бол үгүй би тийм хүн биш гэд ингээд ястаа нэг буруу эсэлсэн сүх шиг зүтгээд байвал уучлаарай та насаараа л ганцаараа явах байхгүй өөр ямар ч арга байхгүй. Яаж хийж байгаа л тэр хүнд дутагдал байгаа чамд ч гэсэн дутагдал байгаа. Тэрийн чи харилцсан одоо нөгөө ингээд гой ингээд одоо шоо эвлэрдэг шиг те. Чи нөхөж эвлүүлэх л ёстой. Энийг үрээд тий. Энийг л яг одоо манай хосууд залууч бай, хөгшинч бай ялгаагүй ингээд мэдхгүйгээс юм уу, ойлгохгүйгээс юм уу одоо мэдхгүй те. Тэр хүмүүсийн л асуудал. Ийм биш одоо ийм хандлага байхгүй, ийм ойлголт байхгүйгээс л яг юм нэг алтаа гараад дим болов уу гэж хараад хайртны номыг бичих гэсэн сэтгэл төрсөл тоо. Тэр за амьдрал бэлэн охин өрмийн хүү минь хайрт минь гэдэг ингээд ер нь бол нэг гэсэндэ гэр бүлийн бүхэл гишүүдийг одоо хамарчлаа тий. Тэгээ ер нь бол энэ номын одоо уншигчид эхнээсээ одоо 19 он гэдэг чинь зөндөө уншигчид би болсон баха. Тэгээ ер нь бол одоо гэр бүлд зориулсан энэ ном яг одоо өөрийнх нь тий өхийг хүссэн мессеж өгч чадсан уу? Ер нь уншигчд нь яаж хүлээж авчийн амьдралдаа хэр хэрэгжүүлж юм. Яг уу дажгүй шүү. Одоо охин өр ном маань ингээд одоо энэ 12 сард 2 дахь жил болох гэж хэвлэгдээд 20 мянга дахь хэвлэлтэндээ орсон байна. Бас гайгүй явж байна. Хүмүүс манаас тэгээ явж байна. Хайрт манаас араас нь явж байна. Тэгээ яг уу надаа нөгөө Facebook югаар сэтгэлдлүүд ирдэг л тээ. Дандаа л өсвөр насны охтууд ирнэ. А дээрэс нь ээж нар ирдэг. Сэтгэлдлүүд дандаа маш гоё байна. Одоо ингээд өөрсдийнхөө гоё гоё үгийг хэлдэг л тээ. Тэгээд хайрт минь номыг ч гэсэндээ адилхан. Тэгэхээр миний хувьд бол яг уу гайгүй өрөөгөөж явж байгаа байх гэж би бодож байгаа. А тэгээд бас энэ нөгөө актер өвчин эхлэхээс өмнө би нөгөө нэг сургуулиудад бас хүүхдүүдэд очиж намайг нөгөө танилцуулаад юу ажисна эхлэхц уншижээсэн нэр. А тэр яаж санаа гарсан бэ гэхээр 93 дугаар сургуулийн Монгол хэл уран зохиолын нэг багш нь ангийнхаа хүүхдүүдэд эрэгтэй эмэгтэйгээр энэ хоёр номыг ингэж өгч уншуулад тэгээд Монгол хэлнийхаа хичээл дээр уншаад тэмдэглэл хөтлөөд тэгээд ингээд гой нөгөө нэг ханий самбар мамбар хийдэг штэ хүүхдүүд чи айгүй өрхөн тэр төгсөх 11 дэх анги хүүхдүүд исэн бах 12 лөө
Тэгээд ингэсэн гээд над руу холбогдсон байхгүй юу. Би ингээд таны номыг ангихаа хүүхдүүдэд хувааж уншууллаа ингэсэн юм аа. Тэгээд манай хүүхдүүд аягүй хөөрхөн юм биччихжээ. Танд ингээд баахан цагаа өчсөн байна гээд би эргүүлээд баахан цагталтай болоод тий. Ингэсэн байна. Та ирээд нэг ингээд хүүхдүүдтэй уулзаад ингээд нэг яадгаа чи асуултанд хариулаад байгаа чи. Тэгээд би бүр амар гойсон нэгдэ аягүй хөөрхөн нэгдэ очсон чи ингээд бүтээрээ ингээд цагаагаа надад оншиж өгөө самрын өмнө гарч ирээд. Тэгээд ингээд самбар дээр ингээд баахан нөгөө нэг энэ номныхоо тухай ингээд зураг зураад бичээд ишлүүлээ ингэсэн байсан. Тэгээд нэг 2-3 бас тийм сургуулиудаар хүүхдүүдтэй уулзч явсан. Гэт ингээд харах юм бол яг уу бас тодорхой хэмжээнд хүмүүст ингээд мэддэгдээ танигтаад үр өгж өгөөд явж байгаа болов уу гэж бодож байна. Тэгээд л одоо нэг өөрөж юм бас ингээд яран сонсож байгаа зөв бодход ч гэсэн тий. За бас хүүхдтэйгээ ярьдаг, одоо үгээ хэлдэг тий, заа сургадаг бас хэр бүгд дээр бас тэгж амжихгүй байгаа шүү дээ. Сэтгэл нь байсан ч зарим нь яг үгээ зовуулч хэлж чаддгүй. За зарим нь магадгүй амьдралын төлөө зүтгэ завгүй ч юм уу. Тэгэхээр яг магадгүй тэр ангийнхан бол бүгдээрээ одоо ээж автагаа ярилцаж чаддгүй. Тэр сэдвүүдийг бас энэ номноос олж авсан л байх тийм. Тэгээд ялангуяа дээр бүгд тэмдэглэлээ дээр хөтөлгөрч мартагдахгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр магадгүй чиний яг одоо энэ номнод болохоор тэр ангийнхны одоо ирээдүйн хүн амьдралыг сайн сайхан л ус чиглүүлэхэд тусалсан л юм сайхан сонсогдчихэ тий. Харин тий би бас тэгэж их одоо хүсэж байгаа. Тэгэж тэр багш л мундаг шүү. Багшаас айгүй мундаг. Яг л санаач л гаргасан тий. Тийм баахгүй. Тэгээ бас нэг 12 төгсөж байгаа бас нэг ангийн дарга гэсэн баха бас нэг хүүхэд ингээд холбогдоод нодлон аваарха. Тэгээд бас таны номыг ингээд ангийнхан давах гэсэн юм аа. Бид нар одоо төгсөж чинь яг ингээд амьдрал руу хөтлөх тавиад орох гэж айгүй гой санагдчихээн ангид бас олон ширхгээр нь авч өгчээсэн. Тэгш мэтлэн бас айгүй гой санаачлахтай айгүй баярлжээсэн тэр үедээ. Бас мундаг хүүхдээ. Тэрсээ сэтгэл яваад. Ерөөсөө сэтгэл аваад. Миний бол нөгөө ингэж бодогдоод тоцаа энэ маш гой ном байла. Энийг зөв уншаад өөртөө хэрэгжүүлэхээс гадна хуульцсаа гэж бодогдоод байхгүй. Миний хувьд ч гэсэн энэ нэвтрүүлгийг хийх болсон бас сэтэл манаас тэмдэл явж байгаа. Тэгэхээр одоо ингээд би уншичаад за эргэн тойрныхаа хідэн хүмүүст хэллээхэд тэнд дотроос тусгаж авах нь нэхгүй нэн тий. А Лиси Фэрэр бол бас тэнд дотроос ч илүү олон хүнд тий номын эд шид ач бойноо түгээх юм боломжтой гэж боддtiin л та. А за энэ номнуудыг ингээд залуухан бүсгүй философич бүсгүй хийжээ тий. А яг мэрэглийн зохиолч биш тий. Гэтэ өөр одоо нэгэнтэй номын салбар, номын ертөнцлөө хөл тавиад өөрийн бүтээл зам өрийг гаргаад алхаж байна. Тэгэхээр бусад одоо юу гэдэг яг энэ чиглэл рүү явах бодолтой, зорилготой үе тэнгийнхээ залуучууд магадгүй одоо ер нь ном гаргахыг хүсдэг хүмүүс ямар зөвлөх өгөх үү? Одоо өөр бол ном бүтээгч болсон шүү дээ, тий. За яг уу тий. Яг уу зөвлөгөөгээ даах ч байх уу, тий. Мундаг бас юу биш. А яг уу миний хувьд болохоор бас бичих сэтэл нь ондоо байсан дээ өөр толгарч ийсэн. Бас нэг нэг тийм үг өгдөг шүү дээ хүмүүсийн өөрө унших сэтвч олохгүй байгаад өөрө биччих гээд тий. Яг тэр шиг л одоо тэгээ яг уу ном бичих гэж хөтөл тэгэл тэгэл өөрөө тоторох сэтгэлийг гоё илэрхийлээл бичээд л бай тэ хинч намайг харахгүй бичих гэдэг чинь өөр айгүй гоё штэ нэг тийм гоё тайтгарлахгүй юу хинч ч хизээч яг бичиж байгаа шиг хүн ярилцаж тоторхой бодолч чадахгүй штэ тэ тэр чинь гоё байна уу муха байна уу зүв байна уу буруу байна уу хинч ч хамаа байхгүй өөрийн чинь бодол өөртөө зүг үүдэх шиг тэрийг хинч шүүж чадахгүй тэ тийм болохоор хэрвээ бичих хүсэл чинь төрөөд те ингээд гоё ингээд явах юм бол хамаагүй сараачаалаа бичээлээ. Илүүр дүн нь бол тухайн үедээ гоё харагдана гэж байна. Тэр ийм сэтгэл зүйн хүсэл гэж яг айц өгдөг шүү дээ. За магадгүй өөрөө тэр айцыг туулсан уу эсвэл туулаад давж харахт нь хин нэгэн тусласан уу. За энэ одоо амьдрал бэлэн охин өрмөн зайг одоо өсөр тасгаан дэх хүүхдтэй хандсан энэ төрлийн ном бол ер нь одоо баг анхдагч واخа те яг хаа өөр өртөө ч юм өөр чиглэлээр л гарч байгаа өсөр насныханд ч юм охтууд залуучууд а яг энийг бол одоо айгүй амжилттай явж байгаа гэж би харж байгаа те яг өөрөд нь одоо номын төсөл тэгэхээр яг энд урам өгсөн за энэ номоо гаргаа эсвэл сайн байна гэсээ тийм нэг одоо тусд юм болсон хүн байгаа урам өгсөн манай нөхөр тийм яг хажууд тийм тэгээд нөхөр айгүй их тийм гэсэн урам өгсөн ам болгочвал яа дий гэсэн. Тий, тэгээд аягүйх дэмждэг ер нь бол тэгээд энэ номны гаднах одоо энэ загвар дизайны гэсэн маань хөр гаргасан. Аа, тий. Ингээд цагт хэлбэртэй энэ дээр ийм хөрхөн маркстэй. Тий? Тий. Тий, тэгээд энд нөгөө нэг энэ нь болохоор хизээ гарсан он сарна. Одоо наач болохоор 19 оны 12 сарын 1. Энд дээр бол 20 оны 2 сарын 1 гэж байгаа. Аа, энэ дээр уртлаа бүтээлж байсан шүү дээ. Тий.
ерөөс энэ нөгөө нэг бас шинэ хэлбэр шүү. Би ч ингээд яг эндээс нь дандаа хайдаг, хэвгүй хэлэх цаг гэдэг. Тэгээд энэ хайртан дээр болохоор жишээ нь 20 оны 12 сарын 15-нд гээд ингээд энэ дэвтэр дээрээ үртэл тгсэн. За тэгээд ард нь ингээд үг байгаа. А тэгээд бас ном болох юм аа ийм хэл цагталтай яг номнуудын өөрсдийнх нь хүмүүст бэлгэлэхээр авчурхтай. Тийм. Тэгээд ил цагталтай юм номны авчурхтай. Энэ бол тусдаа үн мөн багхгүй угаасаа ингээд номтойгоо. За тэгээд энэ дээр болохлээр гоё өөртөө өгж байгаа юм уу, хүнд өгж байгаа юм уу, зориулсан юм уу гэсэн чинь тэрийг энэ дээр ингээд биччих болох юм шигтэй. Цагтал уншиж байгаа. Цагтал уншиж байгаа юм шиг. Тэгээ энэ хэсгийн үртэл ингээд юм нөгөө нэг маркетинг тийм ээ. Тийм юм даа. Тэгээ бичиглэлийн хэлбэр маань ч гэсэндээ ингээд юм налуу гараар бичсэн юм шиг юм шрифт юм биштэй. Ингээд ерөөхдөө л яг нэг жижигэн хөөрхөн цагтлууд хэлбэртэй. Ийм бага. Тийм үү. Би бас дизайны талаар бас асууя гэж бодчихсон. Яг хаа. Тэгээ яг ингээд намын төлхөрт тахад чинь анхаарал татхууц те яг нөгөө насны үед ч гэсэн яг одоо охтууд залуучтай сонирхдаг юм гой зургалтай. За тэгвэл бас ийм сайхан бүтээл төрөх урам зориг өгсөн те ингэж яг цэцэлцээ зүсэн. Танд нь бас баярлалаа гжилмэр юм уу шаарчлахын өмнө. Аха. Тэгээ энэ ном маань одоо давхар бас юм дэвтэртэй байлаа тий. Тий, ингээд энэ гурав. Тэгээд энэ болохоор эсвэл ямар зориултаар ашиглах уу юу? Бас гаргасан. Одоо нөгөө нэг хүмүүс хүүхдүүд бол өсвөр насныхан маань айгүй их нөгөө бууж огтлдог болчих тий. Тэгээ энэ бол ер нь бас бууж огтлохыг тохиромжтой. Аа зүгээр бууж огтлохгүй хүмүүс бол өдрийн тэмдэглэлээ бичнэ. Тэгээ ингээд нэгүүдийнд номнуудын ингээд давчуурхтай стикер байгаа. Нохоорхоо хайрт. Тэгээ нөгөө би намаа нөгөө хайраар дүр уучраас 3 өнгийн зүрхээр илэрхийлэх туртай дандаа ингэж зүрхээр илэрхийлдэг өөрсдийнх нь өнгийн. Тэгээд энэ дэвтэр маань ч гэсэндээ ер нь ингэж нэгтгэхэр намтайгаа төстэй. Дэвтэр маань гэхдээ амьдралт бэлэн гэдэг ингэж асуулт нэгтгэхтэй. Амьдралт бэлэн үүш амьдралт бэлэн. За тэгээд энд бас адилхан оо шийдэл нь 21 оны 5 сарын 15-нд хэвлэгдэж гарсан гэсэн юм утгатай. За тэгээ энэ дээр болохоор нөгөө эхнийх дээр нэм ногоон хүү номны байдаг хүүг байгаа. Тэгээд цэгтэй дөрвөлж ууцтай хоосон гэсэн юм гурван ууцны сонголттой. Тэгээд ингээд явж идэл голт нь дахиад хүү охин номны хүүгтэй манлаа. Ингээд дараагийнх дээр нь болохоор бас ингээд хайрт минь байдаг. Ингээд гурван эсэг хуваачихсан. Ийм тэмдэгт тавцтай. А энэ болохоор бас нөгөө ингэрийн халаасанд байх зорилготой жижигхан дээшээ ингэж сөхөгддөг. Бас эндээ хөрхөн амьдралд бэлтгэх алтан санаануудаа тэмдэглэрээ гэдэг ингэж. Санаа орж ирэнгүүт ингэж бичээл кермалч. Тийм ингэж юм хөрхөн жижигхан. Бас хүний хэрэгцээг бас ярьж байсан. Тэгэхээр энэ хоёр бол ингэж хаос. Тэгээд нөгөө ингэж багцаараа байдаг учраас бас сүулт ийм тор гаргасан. Тэгээ энэ тор нь болохоор бас ингээд нөгөө номнуудынхаа нүрээр ингээд хийчихсэн. Тэвтэр номнуудынхаа нүрээр хийчихсэн. Тий. Тэгээ багц гиснээс сая нөгөө нэг өнгөрсөн 9 сард номын баяр дээр би номнуудаа ингээд багцаар нь 50% хямдруулаад аягүй олон хүмүүстээс авсан. Тэгээд бас нөгөө аль болох олон хүмүүстэд олон хүмүүс дээж аамнаар уншаасаа гэдэг талаасаа бол ерөөдөө номын баяр тийм үйл ажиллагаан дээр аль болох илүү их хуваар хямдруулахыг айгүй хүцдэг. Тэгээд ном маань дуусаад одоо хөвлөлтөнд орсон. Ирэх 7 хоногт гарах гэж байгаа. Тэгээд ирэх 7 хоногт хөвлөлтөөс гарч ирэхээр нь хөдөө орон нутгата бас багцаар нь 50% хямдрал зарлах гэж байгаа. Тэг бас том бэлэг болох нь тий. Хамгийн гол нь яг хэрэгтэй юмэрсээ төгж тарж л байвал сайн сайхан төгж тарж л байвал сайхан байна тий. Тий. А номын баяр гэсэн би яг ер нь номын баярт их очиж оролцох дуртай уншигч байгаад гэж дээ зохиолчтай. Гой гариусагтай ном авах. Тэг ер нь бол яг анзаарч чахад өнөөдөр хоёлаа нүүр тулж уулзч байгаа боловч би бол намын баяр дээр яг нөгөө тийм self publishing гэдэг нэг хөвлийн компани яг тэр бас өөрөө ч яг ном бас өөр анхаарал татдаг учраас нэлээд олон удаа харчихсан байна тий. Тийм self publishing гэд бас 19 он хавцаа байгуулагдсан баха. Нөгөө нэг зохиолч тодго самсан ичтэй орны ган чавхлан. За тэгээд зохиолч нөгөө мөнгөн гээд энэ гурван залуу нийлээд байгуулсан self publishing. Тэгээд энэ нэрийн дор юу хийдэг вэ гэхээр ингээд яг түрүүний тань ярьсан шиг нөгөө нэг залуу одоо шин ном бичих хүсэлтэй хүүхдүүд маань очоод бичсэн зүйлээ шалгуулад гэдгиймүү те танилцуулаад тэгээд ингээд шалгаж үзүүлээд болж ийна гэж үзэх юм бол дэмжлэгтэйгээр тэр зүйлийн ном болгож хэрэглэхэд тусалдаг тийм газар байхгүй. Тий.
Тэгэхээр бол сайн уу яранда хүүхдүүд гэдэг чинь шүү дээ. Нас бол тэгтээ хамаагүй. Одоо би ч нас хамаагүй хамаагүй тэгээ. Очиж зөвлөгөө авъя болно гэсэн үг шүү дээ. Тийм. Тэгээд дэмждэг. Тэгээд 2-3 шин зохиолч гарсан шүү. Тэндээс тэгээ нэг ном орчуулад гаргасан. Бас self publish-ны дэмжлэгтэйгээр хэвлэгдсэн. А 2 юм нөгөө хүүхдийн хөрхөн йогийн тухайн ном хас жаргал гэж юу вэ гэдэг ингээд 3 ширхэг юм шин зохиолч бас self publish-аас 2 жилийн хугацаанд гарцсан байгаа. Тийм. Намын баяр таар яг харж байхад яг яалтчгүй бол нэр бүтээлүүдэрээ те залуу үеийг бас байлдан дагуулж байгаа. Тэр зохиолч бүтээгчд те бас танаа яг тэр хэсэг бас илүү анхаарал татчих чаддаг. Тий. Бас ер нь юмд тэгж оролцсон гэдэг чинь тэгэх оролцохтой тэгж бас маркетингтэй бас оролц үзэгч одоо оролцогчтой бас тэгж хүндэлж яаж бас гой санагддаг л да. Тэгэл яг тэр паблишингийн төвл нэг гишүүн. Тий, тэр паблишингийн нэг гишүүн зохиолч мөн. Тий. За одоо ер нь цаашдын одоо за магадгүй 3 ийм гэр бүлийг те зориулсан багшлаа. Цаашдаа ер нь уран бүтээл ямар төлөвтэй байна? Аа. Би сая яг ингэж нүдэнд таны нэвтрүүлэх төрхөөр бодож исэн байхгүй. За би энэ онд ер нь юу хийч вэ гэж ингэ бодсон чи 19 онд 2 ном гаргачихсан. 20 онд 1 ном тэгээд тэмдэгтэй гаргацсан. Аа тэгээд 21 онд болохоор бас өөр ажилтай байсан. Аа одоо би нэг бас нэг ном бодсон байгаа. Энэ болохоор бас нөгөө ээж үзтэй холбоотой би бол ээж гэд нэртэй. Тэгээд яг уу энэ номоо дүнгийн гарчгийн тавьчаал байж ин л да. Тэ ажил маань амжихгүй. Тэгээд ерөөдөө бол судалгаан дээр явж байгаа. Судлаж байгаа. Тэгээд ээж гэдэг хүний аль хэдэн талаас нь бичгүү те ээжүүдэд яг юу хүрэх үү гэдэг талаар дээр дүнгийн хэлэлцэн явж байгаа. Тэгэхээр эх хондоо энэ хондоо бол арай амжихгүй байна. Эх хондоо гоё тийм шинэ номтой болох байха гэж байна. Тэгвэл бас нэг шинэ номоо тий бас уншигтай өрхөхээр манай нэвтрүүлэгт бас ирж оролцороо үрж байна. За баярлалаа. За өнөөдрийн үед бол нэвтрүүлгийн цаг манаас тусчна. Тэгээд энэ үртэл бас нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэгээд өнөөдрийнхөө дугаараар амьдрал дэлнэ өхөн өрмийн амьдрал дэлнэ хөө минь амьдрал дэлнэ хайртна гэдэг 3 цуврал ном болно тий. Одоо яг холбогдох нэвтрүүдийг одоо гаргаж уншигтай хүргэсэн. Философич, зохиолч, ээж дулам банзэрэгчийн дулам маань зочноор өргөдөө оролцлоо. За Facebook дээр хаяг нь бол H.Б.Дулам гэдэг юм хаягтай байгаа. За хамт байсаа үзэж та бүхэндээ баярлалаа. Зочиндаа мөн баярлалаа. За баярлалаа орж оролцуулсанд. Цаашдах нь ажил үйлс одоо уран бүтээлтэнд амжилт төсөө. За маш их баярлалаа. Танд ч гэсэн амжилт төсөө. За баярлалаа. За баярлалаа үзэгчдээ. Амьдралын сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд өөрсдийнхөө одоо үр хөвгдтэй хүсдэг одоо сайн сайхан сэтгэлтэй тэр бүхний хэрэг та одоо өөрийнхөөс үгээр илэрхийлж чадахгүй болвол эдгээр номнуудыг одоо хамт хүүхдүүдтэйгээ уншаарай. Хамтдаа өнгөрөх бас сайхан дурсамжтай цаг болох байх. Тэгээд дээрэс нь хүүхдүүд нь ч гэсэн одоо энэ номноос одоо яг сонсож үлдэгцэндөө өгөөчтэй юм сайхан санаа, юм хайр бас энэ номноос мэдрэгднэ. Тэгээд та бүхэндээ энэ номнуудыг авч хүүхдүүдтэйгээ хамт уншихыг зөвлөж байна. Баярлалаа үзэгчдээ.